Сайн байцгаана уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Ирландийн 3 дахь хот болох Лимеркээс мэдчилж байна. За ингээд өнөөдөр би та бүхэн Лимерк хотын хамгийн сайн гэж хэлж болох миний өөрийн туршлагаас олж мэдсэн хилний бэлтгэлийн сургуулийг танилцуулах гэж байна. Энэ бол Student Campus. Миний яг ардалт байна. За ингээд бүгдээрээ Student Campus сургуулийн дотор талтай танилцъя. Сургуулийнхаа дотор талд орж ирээд байна. Үүдээр орж ирэнгүүт та бүхнийг шууд ресепшн хэсэг хүртэж авах болно. Шинээр ирж байгаа сурагчдад маань сургуулийн талаар бүхий л мэдээллийг ресепшнээс авлах боломжтой. За ингээд бүгдээрээ цааш нь үргэлжлүүлье. За яг одоо бүгдээрээ Student Campus сургуулийнхаа бүх сурагчдад зориулсан чөлөөтэйгээр хэрэгжилж болдог хэсэгт хүрч ирээд байна. За энэ хэсэгт гэх юм бол кантин, кичэн, принтер, компьютер гэдэг бүхэл л зүйлүүд байгаа. Бүхэл зүйлүүдийг та чөлөөтэйгээр хэрэгжилж олно. Ингээд хичээл дээрээ өнгөрөх 3-4 цагаа маш гоё чөлөөтэй, тав тухтай гоёор өнгөрүүлж болдог шүү. Одоо бүгдээрээ сургуулийнхаа одоо нэг давхраас бичлэгийг үргэлжлүүлж байна. Сургуулийн дотоод төвчлөлтэй үед гэх юм бол Ирланд улсын хамгийн алдартай хүмүүсээр энхүү төвчлөн байна. За ингээд бүгдээрээ цаашаа хичээлийн танхимтай танилццгаая. Student Campus-ийн хичээлийн танхим тавтай марилна уу? За ингээд нэг ангитай хамгийн ихдээ 15 сурагчид суралцдаг. Өглөө болон өдөр гэсэн ангийн сонголттой. А мөн энд одоо хилний бэлтгэлтэй суралцж байгаад үргэлжлүүлэн ихтэй сургуулиудад зэрэг хамгаалах сонирхолтой байгаа хүмүүст зориулсан IELTS бэлтгэл болон Cambridge бэлтгэлийн анги бас мөн энэ сургуульд байгаа шүү. А бас нэг гоё мэдээ хэлэхэд одоо Student Campus сургууль маань өөрсдийн хамтардаг их сургуультай. А хэрвээ та бүхэн одоо энд хилний бэлтгэлээрээ суралцж байгаад үргэлжлүүлээд бидний хамтардаг их сургууль төвшин суралцах бол хөнгөлттэй үнээр хэлдэг. Суулн гэж хэлэхэд та нэгэнт Ирланд улсыг зурхаар шийдээд за Лимерк хотыг тэр дундаа Лимерк хотыг сонгосон бол миний зүгээс одоо хамгийн сайн гэж хэлж болох сургуулал Student Campus юм. За тэгээд та бүхний Student Campus сургууль болон үзэсгэлэн Лимерк хотод хүрэлцэн ирэхийг урьж байна. Баярлалаа.